Энэ удаад бүгдээрээ гурвалжны медианы хувьд анхаарах зүйлсийг авч үзэхээс гадна түүний сонирхолтой чанаруудыг судлах юм. Энэ нь бидэнд тулгарх дараагийн асуудлаа шийдвэрлэхэд хэрэг болох болно. Ингээд энд дурын гурвалжин зурцгаая иймэрхүү байхад л хангалттай байх. Харин одоо гурвалжныхаа медианыг зурхын тулд гурвалжны энэ орой болон энэхүү оройн эсрэг талын дундаж цэгийг холбосон хэрчим авч үзье. Ингээд энэ нь тухайн орой эсрэг талын дундаж цэг нь болж байна. Энэ урт нь энэ урттайгаа тэнцүү. Иймд энэ нь медиан болно. Ингээд бараг болчихлоо. Мэдээж бидэнд 3 орой байгаа учраас 3 медиан байгуулж болно гэсэн үг. Хэрвээ бид энэ оройгоос эхэлсэн бол эсрэг талынхын дундаж цэг нь энэ болох байсан. Энэ нь түүнтэй яг ижил харагдаж байна. Иймээс үүнийг өөр нэг медиан гэд хүүхөнгөөр зурцгаая. Үүнийг бүгдийг нь яг шулуун шугамаар зурж чадахгүй байна л да. Дараагийн цэгээс медиан татъя. Энэхүү оройн эсрэг талын дундаж цэгээс оройг дариулан шулуун татъя. Эсрэг талын дундаж цэг нь энэ болно. Тус бүрийг нь ингээд шулуунаар холбъё. Бид шулуун шугамаар зурх ёстой. Үүнийг дахин зурвал ингээл гүйцээ. Эдгээр нь бүгд гурвалжны маань медианууд юм. Ямар тач энэхүү медиануудын тухайд гэвэл 3 медиан үргэлж нэг цэгээр огтлсон. Энэ үнэхээр чухал чанар юм. Энэ цэг буюу эдгээрийн огтлолын цэгийг бид хүндийн төв гэж нэрлэдэг. Үүнийг хүндийн төв гэж нэрлэдэг. Хэрвээ үүнийг бодит гурвалжин гээд гадна талд нь төмрөөр хийгдсэн гэж үзээд шийдвэл мөн шидэхийн өмнө ч хүндийн төв нь яг маасынхаа төвд байх юм. Ингээд үүнийг төмөр гурвалжин гээ. Тэгвэл энэ төмөр гурвалжин маань хүндийн төв нь энэ. Харин энэ гурвалжны массын төв нь хүндийн төв байх бөгөөд үүнийг жигд нэгтдэг гээ. Хэрвээ үүнийг шидсэн бол энэ цэгийг тойрон эргэнэ. Хүндийн төв буюу массын төвөө тойрон эргэдэг. Гэхдээ бичлэгт физикт анхаарал хандуулахгүй бас төмөр гурвалжны тухай авч үзэхгүй. Энэ медиануудын чухал чанарыг үзүүлэх гэсэн юм. Энэ чанар нь аливаа медианы хувьд хүндийн төвөөс түүний эсрэг талын дундаж цэг хүртэлх зайн, хүндийн төвөөс уг орой хүртэлх зайны хагастай тэнцүү байна. Иймд хэрв энэ зайг А гэвэл харин энэ зай 2А байна. Өөрөөр хэлбэл энэ медианы нийт уртын 3/2 нь энэ зай, харин энэ зай медианы 3/1 болох юм. Үүнийг бид дөнгөж сая өөрсдийнхоороо баталчлаа. Гэхдээ магадгүй та үүнд эргэлзэж байж магадгүй. Иймд үүнийг дурын гурвалжин дээр зурж үзье. Би 2 хэмжээст гурвалжнаа зурах ба 3 хэмжээстээр бас зурж болно. Гэхдээ үүнийг математикт маш хялбархнаар хийж болдог. Ерөнхийдөө бид n хэмжээсийг төсөөлж чадна. Энэ нь n дээр нэмэх 1 хэмжээстэд багтана. Би тетраэдр дээрх асуудлыг шийдвэрлсэн. Үнэндээ үүнийг 4 хэмжээс рүү оруулж болно. Энэ нь математикийн бага зэрэг хялбарчилж өгдөг. Үүнийг төсөөлөхөд улам хүнд болох ба ийм учраас би ийм арга ашиглахгүй. Бидэнд дурын гурвалжин байгаа. Иймд эдгээр оройнуудаа тэмдэглэцгээе. Би энэ гурвалжны тухайд ямар нэгэн нөхцөл тавихгүй. Магадгүй адил хажууд эсвэл зөв гэхгүй ямар ч байж болох юм. Энэ бол дурын гурвалжин. Ингээд түүний координатыг энд байгаагүй. Тэгэхээр энэ нь x тэнхлэг, энэ нь y тэнхлэг, харин энэ нь z байна. Бид заримдаа y болон x тэнхлэгийг сольж хэрэглэдэг. Гэхдээ энэ нь ялгаагүй энд энэ координатыг a 0 0 гэж тэмдэглэе. Энэ нь x тэнхлэгийн дагуу a байна. Харин энэ координат нь 0 b 0 байна. Энэ координат нь 0 0 c байна. Хэрвээ эдгээр цэгүүдийг холбовол дээрхтээ яг адил гурвалжин үүснэ. 3 хэмжээс дээрх гурвалжны маань хүндийн төв нь энэ 3 хэмжээсээр оройнуудын координатын дундаж дээр буюу хүндийн төвийн координатууд нь оройнуудын координатуудын дундаж болно. Тэгэхээр энэ координат нь x координат учир тэг дээр нэмэх нь тэг нэмэх нь a болно. Ингээд бидэнд 3 координат байна. Нэмээд a гарсан тул одоо үүнийг 3-т хуваая. Иймд энэ a-г хуваах нь 3 болно. Y-ийн координат нь b дээр нэмэх нь тэг буюу b гарч байгаа тул дунджийг олохдоо 3-т хуваана. Ингээд b-г хуваах нь 3 болно. Мөн дээрхтээ адилаар z-ийн координатыг олъё. Координатуудынх нь нийлбэр нь c бөгөөд дундж нь c-г хуваах нь 3 болж байна. Үүнийг энд батлах шаардлагагүй, та өөрөө баталж чадна. Гэхдээ энэ нь дундаж болохын тулд энэ шулуун юу болохыг олж мэдээрэй. Энэ хүндийн төв буюу гурвалжны массын төв нь хэрвээ энэ ямар нэгэн массын төвтэй болт хэрнэ тэдгээр координатуудын дундаж болно. Одоо энэ мэдээллийг ашиглаад үүнийг хийцгээе. Энд энэ координатыг мөн хоорондох зай томьёо ашиглан энэ зайг харьцуулцгаая.
Энэ зайг улбар шараар харин энэ зайг шараар зурж харьцуулцгаая. Энэ цэгийн хувьд доод тал нь медиан болохыг санацгаая. Яагаад гэвэл эдгээр хоёр цэгийн дундаж учир x-ийн координат нь тэгдээр нэмэх нь a хуваах нь 2 буюу a хуваах нь 2. b-дээр нэмэх нь тэг буюу b хуваах нь 2. Харин z координат дээр оршихгүй байгаа учраас тэг болно. Тэгдээр нэмэх нь тэг хуваах нь 2 тэнцүү тэг. Энд энэ цэгийн координат бас энэ цэгийн координатыг бид мэднэ. Ингээд бид улбар шар болон шараар зурагдсан зайг тооцоолж чадна. Улбар шараар зурагдсан зайг тооцоолъё. Язгуур доор эдгээр цэгүүдийн квадрат тус бүрийн зөрөөг авсантай тэнцүү. Ингээд энд а-г хуваах нь 3, хасах нь тэхийн квадрат буюу а-гийн квадратыг хуваах нь 9, нэмэх нь б-г хуваах нь 3-ын квадрат буюу б-гийн квадратыг хуваах нь 9, нэмэх нь c-г хуваах нь 3, хасах нь c буюу сөрөг 3-ны 2 болно. Энд үүнийг квадрат зэрэг төвшүүлвэл 4-ийг хуваах нь 9c квадрат болно. Би үнийг зөв хийсэн үү? C-г хуваах нь 3 буюу 3-ны 1-ээс хасах нь 1 буюу сөрөг 3-ны 2 болно. Ингээд энэ сөрөг 3-ны 2-ыг квадрат зэрэг төвшүүлнэ. Иймд 9/4c-ийн квадрат болно. Ингээд энэ нь улбар шараар зурагдсан талын хоорондох зай болох юм. Тэгэхээр цааш нь тооцоолбол хэрвээ хүсвэл илүү хялбархан илэрхийлж болно. Энэ нь язгуур доор а-гийн квадрат нэмэх нь б-гийн квадрат нэмэх нь 4c-ийн квадрат хуваах нь язгуурын доор 9 буюу 3-та тэнцүү. Шарын хоорондох зайг үүнтэй төсөөтэй байдлаар хий. Язгуурын доор а-г хуваах нь 2, а-г хуваах нь 3. Иймд 2-ны 1-ээс хасах нь 3-ны 1 нь 6-ны 3-аас хасах нь 6-ны 2-тай адилтвал үүний хариу 6-ны 1 а болно. 6-ны 1 а-гийн квадрат нь а квадратыг хуваах нь 36 болно. Б-г хуваах нь 2, хасах нь б-г хуваах нь 3, б-г хуваах нь 6-тай тэнцүү болж байна. Үүнийг квадрат зэрэг төвшүүлээд нэмбэл б-гийн квадратыг хуваах нь 36 болно. Ингээд хамгийн сүүлд тгээс хасах нь c хуваах нь 3 болж энэ нь c квадратыг хуваах нь 9-тэй тэнцүү болно. Гэхдээ ерөнхий хуваарийг ижил байлгахын тулд c-гийн квадратыг хуваах нь 9-ийг 4c-гийн квадратыг хуваах нь 36 болгоё. Үүнийг хялбарчилбал язгуур доор а-гийн квадрат дээр нэмэх нь б-гийн квадрат нэмэх нь 4c-гийн квадрат хуваах нь 6 болно. Энэ зайг бид бараг олчихлоо. Хэрвээ улбар шараар зурагдсан зайг 2-ны 1-ээр үржүүлсэн бол харин шараар зурагдсан талыг 2-т хуваавал улбар шар талын зай гарах байсан байна. Ингээд энэ нь үргэлж энэ зайгаа 2 удаа авсантай тэнцүү байдаг бөгөөд энэ нь хамгийн ерөнхий арга юм. Энэ гурвалжны тухай бидний төсөөлсөнчлэн медиануудын огтлцол болох хөндийн төвийн энэ чанарыг тогтоож авъя. Оройгоос огтлцол хүртэл медианы уртыг 3/2 буюу эсрэг талын дундаж цэгээс хөндийн төв хүртэл нийт уртын 3/1-тэй тэнцүү байна. Энэхүү чанарыг бид олон төрлийн бодлогуудад ашиглаж болох бөгөөд ямартай ч энэ танд сонирхолтой байж чадсан гэдэгт итгэлтэй байна.